Үндэсний баялгийн сангийн тухай хуулийн 11-1-ийн А-д орон нутгийн хөгжлийн сан болон тогтворжуулалтын санд ороод үлдсэн ашигтмалтын нөөц ашигласны төлбөрийн 65% бид нэр хуримтлуулж явна. Нэгсэнтэй амнаатынхаа 3/2-ыг бид нэр дандаа ингээд цаашаага ирээдүйн үедээ хадгалж явах ёстой. Байгалийн баялаг өөрөө шахуугдах байл. Тэгэхээр энэ хуримтлал ялангуяа эдийн засаг төсөв тэлж байгаа үед болно бид нэр бас хуримтлалаа илүү одоо журмынхаа дагуу ч юм уу эсвэл хуулийнхаа дагуу бүрдүүлэх болно боломж нь гэсэн үг л дээ. Эдийн засаг хүнд үед бол бас дахин авч үзэх шаардлага гарч магадгүй. Тэгэхээр одоо яг энэ үндэсний баялгийн сангийн тухай хуулийн дагаж мөрдөх журмаар бол одоо бид нөгөө 65-аа энэ дээр ингээд 40 болоод орж ирж байгаа юм л да. Тэгэхээр би ойлгож байна 2024 онд бол энэ бас бүр 20 болсон шүү дээ. Тэгээ 20%-ийн дагаж одоо даган журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулад. Тэгэхээр бид нэр сүүлийн 2 жил 20-40% болгочоор яг энэний дундаасаа дахиад одоо тооцоолох юм би нэг тооцоол гэж үтсэн л дээ. Тэгэхээр баг 3 их найдыг бид нэр хадгалах ингээд боломж нэгсэнд алдагдсан боломж өртөг болоод үлдчихэж байгаа юм л та. Тэгэхээр энийг бид нэр цаашдаа яах вэ? Үндэсний баялгийн сангийн тухай хуулийн дагаж мөрдөх журам чи ингээд өөрчлөлт хаар үндэсний баялгийн сангийнхаа гол концептыг ингээд эвдээд ах юм биш үү? За хоёрдугаарт засгийн газар чиглэлд өгөх улсын хурлын тогтоол бас орж ирж байгаа. За энийг бол бас үнэхээр дэмжиж байгаа. Стал 2 гаруй өргө дэмжиж байгаа. Ялангуяа тэр дундаа төрийн болон орон нутгийн өмчит компаниудын засаглал үр ашигтай ажиллагааг сайжруулах хоёр статистик хэлээ. За төрийн өмчит 100 топ компани за 2023 оны датаал надад байна. Хөрөнгийн өгөөжийг наваад үзэх юм бол ерөөсө 3.5% байсан байна. За нийт хөрөнгийн хэмжээ 60 их 80 буюу өнөөдрийн дотоодын нэвтрэгтгүнтэй бараг 80% нь хөрөхүйц хэмжээнд ингээд томорцсон гэсэн үг. За төсөв тэлж байгаа энэ үед эдийн засагт нэгэн доо төрийн мөнгө илүү одоо мөнгөн дүнтэй илүү урсаж орж байгаа энэ үед бол нөгөө талдаа төрийн оролцоог одоо баланслахын тулд төрийн өмчит компаниудын одоо томоохон реформууд нөгөө талдаа бид нэр явж ээж бас эдийн засаг одоо хувийн сектор одоо илүү байх орон зайг бид нар баланслах хэрэгтэй. Тэгэхээр нэг талаасаа төсөв тэлж байгаа бол яг нөгөө талдаа тэлсэн чигээрээ төрийнчд компани шинжилж яг тэр чинээгээрээ давхар параллелны хийгдэх хэрэгтэй. Тэгэхээр яг энэ төрийнчд одоо компани томоохон шинжилгийг оруулж ирж байгаа нэмэлт одоо хуулийн нэмэлт өөрчлөлт бас энэ чиглэл дээр орж ирж байгаа нь айгүй сайжралтаа хүлээж авч байгаа. За тэр дундаа бас яг нэгийн 6 дээр нэг асуулт байна л да. Ер нь за энэ топ 10 аж ахуй нэгжиг нь хөрөнгийн хэмжээгээр даваад үтсэх юм бол төрийн банк байгаа. За төрийн банкны чиг үүргээр шинчилэн зохион байгуулна гэж орж ирснийг бас дэлгэрэнгүй тайлбарлаж байгаа. Ер нь төрийн банкны чиг үүргийг цаашаа явуулахад яг энийг яг юу гэж харж байгаа юм болоо. Тэгэхээр төрд бас ингээд банк байх нь төв банкнаас өөр банк байх нь бас ямар давуу талыг энэ дээр бас үүсгэж байгаа юм болоо. Энэ талаар асуух гэсэн. За ажлын хэсэг даваа сүрэн гишүүн хариулт өгье. За эхний тэр ашигтмалтын нөөцийн 65% төлбөрлөлтөд холбогдлоод нь хариулт. Хоёр дахь тэр банкны асуудлыг жахлан сайд хариулах бах тэр өөрсдийнхөө бодлогын өрөнд хийсэн асуудал орж ирсэн учраас банктай холбогдлоо. За тэр нөөцийн төлбөрийн 65%-ыг төвлөрүүлэх асуудал бол хуулиараа байгаа юм. Өмнөх жилүүдэд ялангуяа ковидын үед хүүхдийн мөнгөтэй холбогдлоор ашиглажчихсан. Тэгээ одоо тэрийг нөгөө 65% нь бүрдүүлж чадахгүй ингээд яваад байгаа. Гэхдээ одоо 25 онд бол 40% гэдэг цаашдаа бол хуулийн дагуу 65% болгоно гэсэн ийм төсөөлөлт явсан билээ. Тих өстой хуулиараа тийм. Ер нь одоо бидний ялангуяа гол экспортын орлогын хамаарлч хэдхэн нэр төрлийн бүтээгдэхүүнээс байгаа. Нүүрс. Ялангуяа гол нь нүүрс 60-70%. Тийм учраас нүүрсний үнэ өндөр байгаа үедээ болжгүй л энэ мөнгө хоримтлуулаад энэ сандаа хадгалаад явах нь зөв л дээ. Бас манай гишүүд ингэж үзэж байгаа бол сайн байна. Тогтворжилтын сан энэ бүгдийг бид нар анх байгуулахдаа тэгж төсөөлсөн юм. Уулуурхан бүтээгдэхүүн самарлтаа улс орнууд ингэдэг. Үн өсөж байгаа үедээ хоримтлуулаад үн буурсан үедээ тэрийгэ зарцуулдаг. Тийм байдлаар бид нар энэ байгалийн баялаг ашиглаж байгаа хэрэг. Тэрнээс биш одоо ингээд 21 онд 11 их найд байсан төсөв
24 онд 3 жилийн дотор 33 их найд бол 3 дахин өснө гэдэг бол үгэн зохимжгүй юм байхгүй юу? Энэний цаана мөнгөний нийлүүлэлт нэмэгдэж байгаа, энэний цаана инфляцийн өртөж эхэлнэ. Тийм учраас та бүгд хэлээд байгаа тэр болжгүй л одоо энэ орлого нэмэгдэж байгаа үед хоримтлал бий болгож явах асуудал хамгийн чухал. Тэр Норвегийн сан шиг хоримтлуулаад ингээд ирээдүйдээ ашигладаг байх энэ зарчим бол үн зөв зарчим юм байнамаа. За сангийн сайд болдын чавхлан хариулт өгье. За Батнамын гүшүүний асуултанд хариулт. За ер нь дэлхийн нийтээрэл ногоон хөгжлийн концепц рүү бүд шилжиж байна да. Тийм учраас Монгол улс маань ч гэсэн бас энэ соцорж болохгүй. Ялангуяа хөрөнгө мөнгөний зах зээл дээр бид одоо ногоон төсөл байх юм бол мөнгө олдохоор л байгаа. Боломжууд маш их байгаа. За тийм учраас одоо төрийн банкны концепцийг энэ рүү одоо чиглүүлэх, ишүү их нарийсгах, тодорхой болгох өөрөөр хэлбэл одоо цэрийн энэ ногоон хөгжлийн бодлогыг дэмждэг ийм санхүүгийн институц байвал яасан бэ гэдэг. За ийм одоо зорилгоор орж иж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл жижиг дундч бай, ямар ч одоо төсөл бай, хэмжээний төсөл бай, одоо ногоон хөгжлийг дэмжсэн, одоо ногоон одоо эрчим хүч, одоо ногоон санхүүжил тэгээд бүхэл одоо төслүүдийг одоо санхүүжүүлдэг, бусад өөр одоо санхүүгийн бүтээгдэхүүнүүд гаргадаг ийм л банк болгоё гэж байгаа юм. За тэр 20 40 65 гэдэг дээр Батнаримд гүшүүний ийм юм байгаа шүү. Ковид үед за гүйцээж хариулъя жохлон сайд. А ковид үед төсөв маш хэмжээний алдагдал үүсэн. За гисэн хэдиж бид хүүхдийн мөнгө айл болох одоо тасалдуулахгүй бүтнээр нь одоо өгж явах том сорилттой тулсан. За тийм учраас одоо нэг жил 22 онд бид ирээдүйн сангийн хуулийн дээр бол 65 гэдгээр байж байгаа. За дагаж мөрдөх журам дээрээ одоо нэг удаа хүүхдийн мөнгийг тэндээс 2% сангаасаа тавья гэдэг ийм өөрчлөлт орсон байгаа юм. За тэрнээс хойш ингээд шууд 65-аар босаж тавьж бас энэ төсөв дийлэхгүй байгаа учраас 20 45 65 гэд 3 жил дараалаад ингээд явах юм байна. Өөрөөр хэлбэл 25 онд 40, 26 онд 65 гэд бүтнээрээ буцаж нөгөж орно гэсэн үг. Тэгээд тэрнээс цааш 65-аараа явна гэсэн. Тэр буурсан биш нэмж орж ирж байгаа гэж ойлгож байна.